감사합니다. 자, сайн байна. Яг одоо үйл ажиллагаа болохоос 2 өдрийн өмнө байна. Одоо миний найзууд бол ажлын хамт олон маань энэ олон үйл ажиллагааг ингээд хийхэд тусалж байгаа. Бас баярлалаа. Хамдаа маш их хайртай гэж хэлмээр байна. Би чиний хаан дэргэд ирэхлэхээ хүсдэг. Чиний дэргэд ирэхлэхдээ би хамгийн аз жаргалтай байдаг. Арай ч хамдаа хамгийн их хайртай шүү. Үнсээ. Thank you.